Би өөрийн сасан хайраа дуулах зүрхээ итгэн. Би сэтгэл чамруу яарсан гэдгээ үгээр илгэн. Энэ зүрхний эзэн наалах хаяа баалах юм уу явж үлэн ижил нөгөө новш өтөр гонгийг үргэн. Чамгүй байхдаа хайр шүдэ зугаан түүхээр титсэн. Зарим хүмүүсээс ситсэн. Нүдэн минь нүлмэс нийтсэн. Өөрийн ихгүй чамдаа зөөлөн юм дүг битсэн. Тэндэ чи чухал өдрийг таавлан эртнээс битсэн. Халуухаа чимэр минь нүдэн дийгэл даруухаа хайр чимэр минь сэтгэл дүргэж чадах. Ангээс дууса уса уруулаараа намайг удаа үзээч миний хайр эзэн мэн хайртай эзэн мэн. Энэ тусаасаа чимэн олон зүйлийг бодлого хамтаасаа амьд итгэл сэтгэл дүүрэн зовлого. Хоёр дахь хэцүү байсан өнгөрсөн 14 хоног хойшид энэ хайрыг батбах гүрэн болсоо. Хайраагүй энэ хайрын сан харамсаагүй, би чамайг дурласандаа харамсахгүй. Үсэхгүй нүдмэс гэж байдаггүй юм, үсэхгүй хайр гэж байдаг юм. Хүлээж байна чамтайгаа уулзахыг хүсч байна, намайг чи зүтгэрэй. Агуу хүмүүдийн сангаар хайрын сохор байж алга гарган өөр тэргүй бусдыг хайж. Тэгэхээр би тэнийг үнийг бодгоо шууд л битгэрдэг. Хинээс ч илүү чим намайг сэтгэлээрээ мэдэрдэг. Чим намайг илүү өдөр гэрт минь нэрдэг бисэрдэг. Шүнжин зүйлэг зүүдэндээ аялан дээгүр би тэндэг. Чинийхээ илтрэг даруу харан бисэрдэг, биширдэг. Өрдөө гондоо шоглох бүхнийг гэдэг чим нь мишэдэг. Хайраагүй энэ хайрын сан харамсаагүй, би чамайг дурласандаа харамсахгүй. Үсэхгүй нүдмэс гэж байдаггүй юм, үсэхгүй хайр гэж байдаг юм. Хүлээж байна чамтайгаа уулзахыг хүсч байна, намайг чи зүтгэрэй. Ширтэн тэр чинь нөгөө жижигэн хамт ахуулсан зургаал. Сэтгэл зүрх минь тийчгээ байсан 26-аас. Уулзах өдрөө арга ядан даавуу суугаан. Нүдэнэр бүхний тус чамдаа зөөлсөн дуугэн. Чимэн минийхээ хажууд байвал өргөс намайг чимэн. Бичэн хойш чинхэн дураар химээ үгээр бичэн. Сэтгэлийнхээ хөнгийг хүүгээ хүүгээ шингээ үгээр бичэн. Үнэхээр чамдаа хайртай гэдгээ энэ хүү дундаа шигтгэн.